Morning. Өглөөний мэнд. Бүгдээрээ сайхан амарсан уу? Би сүүгээ уусан чинь сава гараа саван дотор нээчих. Яаж хийсэн миний үр? А? Но Маша энэ бэр нэг толгоогоо толгоон дотроо нүү барины шил хийчихдик шиг юм болж авч миний үуч. Али ээж нь үзэх. Дараа нь яд блэ баавгаа ингээ гарт нь орчдөг штэ ээж. Давч чаддггүй. Ай, беби. Воо, ингээ гарчлаа шв. Энд дотор хийж болохгүй минь гараа. Йоё. Йоё оосно сай. Хи. Ой, нүг гараа их юм уу? Нистэн. Сахилахгүй юм тийш чинь. Хи. Аа. Оо, эндээс ингээ сүү уус юм уу минь? Доторхын бүгд нь ууцсан биш тийж үү? Миний хүч бүгд нь ууцсан биш. Хи. За шилчин Мартин аймаг гээд ээж бит хоёрыг боолынгийн газар тоглуулах гэж байна. За ингээ боолынгийн газар руугаа оръё. Hello. Манай эд намайг ороод түрүүлээд хүлээгээд ичсэн байна. Вау. Окей. За боолынгийн газар орж ирээд ямар ч ингээ гутлаа сонгож аваа. Хэдэн аж барийн гутлаа гэдгийг сонгоод. Яасан юм бэ? За миний. За. 13 номер. Инхиди 13 уу? Reservation хийдгүй юм байна. Шууд алхаж ирээд бид нар энэ хажуу талд байсангөө дэлгүүр нь штэ ангийн дэлгүүр. Тэгээд энэ нэг менежменттэй юм байна. Дэлгүүрээсээ шууд энэ юу руу ороод ирж болно. Хараа энэ хажуу талын дэлгүүрээсээ шууд нэг боолнг руу ороод ирж болно. Эсвэл ингээд тустаа бас хаалттай. Миний хувьд над чинь их том байхаа минь хөө. That one is small. Одоо энэ Бас про шоп гэдэг нэг менежменттэй мэн. Эднийх ингээ хажуу талд ингээ боолнгтай. За. Baby. Эдна. Amen. За шийд ин чичин. Одоогийн байдлаар ээж хин нэгч явж байгаа лээ. Аа нэгч явж байна. Миний ээж болсноо. За. За ээж явсан. Оо, та захи идэг олсон. My baby. Go. Go. Ой, та ээж навч. За шири. Вау, сайн биш. Йо, энэ бид яах вэ? Энд чи тэгнэж байна. За миний ээж ирж байна. Юу хоёр ч явж байгаа. Аарын хоч боломж ээ. За манай гэр бүлүүд Мартин аймагт тэмдэглэж байна. Гой боолгийн газар гой гэр бүлээрээ. Ваа, миний өгийн. Беби.
Миний бебиас хажуугаараас бөмбөг шийдээд байгаа шүү дээ. Өө наа. Энэ ара 8 паундын бөмбөг зөө беби ингээд өргөд байгаа юм чи. За одоо аав шидэх чинь. Аа бид нар хоёр тоглосон аав хоёр нь хожиж байна. За бид дөрөв хоёр тоглох бизнес аа нэг үү би хоёр чири гурав ээж дөрвөр байрлалтай за хоо миний өөр юу хийж байгаа юм ээж ээд нэ апаа айсна ай тагас байж хөө за бид нар хоёр боолыг тоглолоо өстө гоё байна Та нарыг ч тоглоор байна. Такома гэдэг юм байна хайг. Би хайг нь энд оруулчихна за. Эд нэн сай бол хоёр тоглосноо. Өнөөдөр Марти 8 гээд шири бид нэрийг гоё газар оруулж гоё боулинг тоглоод тэгээ бид нар одоо хоолоо идгээд хоолоо цахилж сууж. Эж гоё юм шнэж боулинг тоглоод гоё байна. Аа бол номер 1 те. Туудага тоглосон би бол ордон тоглосон байсан. Өө тийм үү? Боулинг уу? Тийм. Аа бол айгу техник ярьж штеп. Харин тийм. Яг зүгээр чулуу шидэж байгаа юм шиг тийм. Чулуу шидэх хэвээр байх. Чулуу хийхдээ чам шидэх юм бол нэг ингэ энийг онгойс юм бол ингэ чинь энэ төрчдөг байна. Яа зөөлгүй шидэхгүй тэгэхээр нэг юм. Тийм ээ яг. Харин тийм. Шумуу тэтгэж чадахгүй. Тэгээд энэ нөгөө боулингийнхаа тоглоомынхаа яг энэ хажуу талд нэг ресторантай. Яг нэг мэрэгжлийн шийддэг усуудынхын техник байж таа. За бид хүмүүс харьцаатай бичиж ирж байгаа. Тэгээд ингээд яг ингээд далаа дотор хаашаа хаяа байгаа юм шиг мэдээж төгөө хийсэн бэ. Дунгаар ингээд жоо. Ингээд жоо. Тэгээд тийм үү. Вау, энийг хараа ээж гоо. Жохон даваа яах вэ? Энд беби хоёр байна. Ээж гоо залж байгаа юм байна. Чин чин. Чин чин. Миний хүнд үлээ. Чиз гэдэг. Чиз. За бид хэд гэр бүлийнхаа хувьд Марти 8-ыг сайхан тэмдэглэж байна. Шири битэр шиг одоо Марти 8-аар танилцсан шүү дээ. Тий хааны. Одоо 19 жил болж байгаа юм байна. За ингээ гоё хоолоо цахиалаад авчлаа. Та нар анзаарч байна уу? Ээж дээр твин олцсон байгаа зү дээ. Ээж дээр ингээ фотоолтор твин олцсон. Би тэндээс юу гарч ирэх үгээр бүлэг.